Амьдралын элч. Хамгийн тансаг орчин, найрсаг соёлтой хамтран. Нэгдүгээр давхар Irish pub болон ресторан. Мастер тоглогчийн гарын Европ болон Монгол үндэсний зоо. Гуравдугаар давхар лаунж. Та энд л өөр өөрөөрөө байж цагийг мартагдахааргүй сайхан өнгөрөөх. Хамтлаг дуугчдын амьд хөгжмийн тоглолт. Windsor. Good times, great friends. Оройн мэнд хүргэе үзэгчид ээ ETV HD телевизийн Open House Show эхлэхэд бэлэн болсон байна. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань олон гайхалтай авьяаслаг уран бүтээлч залуучууд хүрэлцэн ирсэн байгаа. Хэрвээ инээд хөөр баяр гунигтай маш олон мэдрэмжүүдийг хуваалцдаг. Та бүхний тэр оюуны цангааг тайлж байдаг уран бүтээлчдийг далайн давалгаатай зүйрлэх юм бол өнөөдөр энэ цаг үеийн маш том давалгаа болсон. Авьяаслаг залуучуудын төлөөлөл болон уран бүтээлчид, за тэгээ бүтээлч залуучууд маань хүрэлцэн ирсэн байгаа. Ингээд өнөөдрийнхөө зочдыг угтан авцгаая. За тэгээд өнөөдөр би нэг гэсэн номертой микрофон зүүцэн байгаа. Тэгээ энэ хоёр гэсэн номертой микрофоныг хэн зүүдгийг бол үзэгчид сайн мэдж байгаа байх гэж бодож байна. Цоо шинэ дугаар болгоныгоо нэг нэгэн зочин хөтлөгчтэй хамтран хөтэлдэг би. Энэхүү нэвтрүүлгээ. Тэгээ өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочин хөтлөгчийг өнөөдөр хүрэлцэн ирсэн зочид дундаасаа бас сонгоё гэж бодож байна. За тэгээ залуучууд маань <laughs> надад санал болгох хөтлөх авьяастай юм уу? Эсвэл одоо өнөөдрийн нэвтрүүлэг дээр надтай хамтрах боломжтой хүмүүсийг санал болгооч. Чинзоо. За Odd Love хамтлагийн дуучин Чинзог надад санал болгож байна. Чинзоогоо энэхүү тайзан дээр урья. За зарим хөтлөгчид маань урьдчилаад мэдсэн байдаг байхгүй юу, Чинзоо? Зарим нь болохоор ингээ гэнэт гэнэт л жоохон гэнэтийн болчаал байт юм л даа. Тэгээ жоохон гэнэтийн болчлоо тий. Гэнэтийн болчлоо. Би тэгээд Чинзоотой урд нь хамт нөгөө нэвтрүүлэг хөтлөх нь байтугай ямар нэгэн нэвтрүүлэг дээр бас хамт оролцож юм уу эсвэл ярилцлага хийж үзээгүй. Гэхдээ би Чинзоод найдаж байна. Аха. Болох байлгүй те. За. Сэтгэл ямар байна? Сэтгэл сонин байна. Тэгээд таньдаг хүмүүс байгаа юм чинь гайгүй те. Аа. Өнөөдөр хүрэлцэн ирсэн зочидтой хоёлаа танилцуулъя. За. За, эхлээд ямар ч байсан холоос манай нэвтрүүлгийг зорио ирсэн нэг зочин байгаа. Оросын холбооны улсын гитарчин Александр Сага хүрэлцэн ирсэн байгаамаа. Dolly Production буюу Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн Долгион болон Dolly Production-ы менежер Энхбаясгалан нарын урилгаар хүрэлцэн ирсэн байгаа юм аа. Ингээ Энхбаясгалан ах маань бас өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаа. За, дараагийнхаа зочдыг Чинзоо танилцуулъя тий. За, одоо энэ ширээнд маань. Удаан ингээд зүрх зогсохгүй киноны хамт олон болон Аав талог манай хамтлагийнхан бол оролцсон байгаа. Суусан байгаа. Skin Entertainment-ийн цоор шинэхэн дэлгэцийн уран бүтээл болох Зүрх зогсохгүй киноны уран бүтээлчид хүрэлцэн ирсэн байна. За, тэг эхнээс нь явж танилцуулъя. Манай Skin Entertainment-ийн одоо Зүрх зогсохгүй киноны ерөнхий найруулагч Анар. Танилцсандаа таатай байна. За, тэгээд Skin Entertainment-ийн Нямхүү сууж энэ. За, тэгээд жүжигчдээс явах юм бол одоо Энхүүш гээд гол дүрийн жүжигчин маань байгаа. За, тэгээд гол дүрийн эмэгтэй жүжигчин Энэрэл. За, тэгээд жүжигчин Сайханцэцэг гол дүрийн жүжигчин бас Сайханцэцэг. За, тэгээ манай хамтлагийн бас энэ кинонд ахлагч Ариун Эрдэнэ оролцсон байгаа. Тэгээд Ариун Эрдэнэ. За. Тэгээ манай хамтлагийн дуучин Сайхан Эрдэнэ. Жаргал. За. Тэгээд Баажа гэж жүжигчин байна одоо. Алдартай да манай Баажа. За. Тэгээд киноны ерөнхий оператор Болор. Тэгээд жүжигчин Сүхээ маань байгаа. За. Алтансүх. За. Зүрх зогсохгүй киноныхан маань бас үнэр өтгөн ерөнхийдөө бараг бүрэн бүрэлдэхүүнээр ирсэн. Аа, энэ дээр дутуу хүмүүс бас байгаа. iStop хамтлагийн Боги. Тэгээд бас дутуу хүмүүс байгаа тий. За, тун удахгүй ширээн дээрээ тухтай уулзацгаая. За, тий. За, ингээд дараагийнхаа хүндэт зочдыг та бүхэндээ танилцуулахад бэлэн болсон байна. За, би ч өөр таних юм байна тий. Аха. Одоо нөгөө 12 сар болонгуут л шинэ жилийн уур амьсгал орчдөг шүү дээ. За, тэгэл нөгөө бүсгүүчүүд чинь залуучууд чинь юу өмсөх үү, яах вэ, мах уу гэл бөөн юм ба. Үсээ яах вэ, хувцаа яах вэ гэл. Энэ жилийн одоо 2015 оны загварын болон одоо шинэ жилийн гоёлын хувцсны чиг хандлагыг тодорхойлох гэж байгаа маш том арга хэмжээ болох гэж байгаа. Энэ бол 12 сарын 5-нд болох Eau Couture гэсэн fashion show болох гэж байгаа юм байна. За, тэгээд энэхүү одоо шоуг маань зохион байгуулж байгаа Монголын загвар урлагийн холбооны тэргүүн топ модель Энхболд хүрэлцэн ирсэн байна. Энд. За. За, мөн 2013 оны Miss Mongolia наадмын тэргүүн байрын шагналт Miss Ану хүрэлцэн ирсэн байгаа юм аа. 2011 оны Азийн шилдэг үсчин Хосоо маань хүрэлцэн ирсэн байна. Хосоог бол оддын үсчин гэдгээр нь үзэгчид сайн таньж байгаа байх тий. За, ингээд нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлүүлж өгнө хэмээн гитарчин Александр Сага таныг энэхүү тайзан дээр урьж байна. За, баярлалаа, Оросын холбооны улсын гитарчин Александр Сага. Баярлалаа. Open House нэвтрүүлэг маань өнөөдрийнхөө дугаарыг 3 дугаар хороод байрлах Winsway Lounge-наас та бүхэндээ хүргэж байгаа. Ингээд Winsway Lounge-ийнхан маань бид бүхэнд бас нэг бяцхан бэлэг бэлдсэн байна. Winsway, good times, great friends. Шинэ жилийн уур амьсгал орчихсон байгаа юм чинь. Шинэ жилийн баярыг ер нь бол оргилуун дарсахгүйгээр төсөөлөхийн аргагүй. Тэгээ манай нэвтрүүлэг маань эхэлж байна. Оргилуун дарсаа задалцгаая. Зочдоо. За бүгдээрээ уурлаа. Хандгаа барьцгаагаад. За, өнөөдрөөс эхэлж байгаа юм чинь 31 хүртэл 31 оргилуун дарсал ууна гэсэн төлөвлөгөөтэй байгаа шүү дээ. Чи хэдийг ууя гэж бодож байна? 32-ыг. Аа, 32-ыг л уучих за гэж бодож байна. Өнөөдөр ирсэн зочин маань бүгд шинэ ажлаа төлөвлөсөн байгаа. Тун удахгүй зүрх зогсохгүй кино маань нээлтээ хийх гэж байна. 12 сарын 2-нд нээлтээ хийх гэж байна. За, O Couture Fashion Show маань 12 сарын 5-нд болох гэж байна гэх мэтчлэн та бүхний зорьсон төлөвлөсөн ажлууд бүгдээрээ амжилттай байх болтугай. За, баярын мэнд хүргэе. За, ингээд өнөөдрийн маань нэвтрүүлэгт Азийн шилдэг бүсчин Хосоо маань одоо тун удахгүй бас энэхүү тайзан дээр нэг гайхамшигыг үзүүлнэ. Тэгээ тэрийг одоо тэндээ бэлдэж эхэлэх гэж байна одоо. За, одоо Хосоо маань би хоёулаа тийшээ явж бас нэг ярилцъя тий. Үсч хүн чи одоо багаж хэрэгслүүд нь их гол байдаг байх даа тий. Их одоо багаж нь тэр цүнхэнд нь яаж байна. Манай Хосоо ч тэгээд ерөнхийдөө мундаг үсчин л тий. Яг одоо үсчиндээ биш гадуур ингээ явуулын ч гэдэг юм уу. Өнөөдөр бол яг тийм бүрэн бүтэн байдалтай бол биш шүү дээ. Гэхдээ гадуур ингээ үс засахгүй байдгүй. Яг өөрийнхөө нөгөө Ерөнхийдөө бол нөгөө гадуур их захиалганд тий тоглолтын ард энэ тэндхийн юмд бол ажилласаар байгаад ерөнхийдөө бол гадуур явах бол асуудал биш болсон. Тэгээ айлын гэрт ч очиж үзэж чинь тий. Тэгээ бүх газруудын тайзны ард нь тэгээ энэ тэндхийн кино бүх юм дээр явсаар байгаа ерөнхийдөө бол сурчихсан. Би нэг юм асуух тэгвэл юу яадаг вэ? Машин засч үзсэн үү? Машинд бол чи үзэлгүй яах вэ? Хөдөө хээр гарчаад тэгээ машиндаа моделөө суулгаж байгаад засдаг ч юм уу. Тийм машинаас аваад. Аа. Би чи Хосоог бол бас мэддэг, таньдаг. Манай Хосоо ч ерөнхийдөө оддын үс засдаг шүү дээ, тэ. Тэгээд энэ тэнд палас энэ тэнд тоглолтон дээр дандаа таардаг байхгүй. Тэгээд би сая зүгээр яг тэгээ асуусан байхгүй. Хосоогийн тухай аягүй их юм сенсацууд яваад байдаг юм л шүү дээ. Хэдэн саяар үс засдаг гэлөө. Өдрийнх нь орлого нь хэдэн сая байдаг гэлөө. Нэг тийм би сонсч байсан. Яг хуу өөрийнхөө бол тарифыг бол ерөнхийдөө бол тогтоосон. Тэгээд тэр сая маяар нэг үсийг бол засна гэж бол байхгүй. Тэр бол зүгээр одоо нэг шоуны ард ч юм уу те нэг киноны дээр ажиллахдаа тэдэн сая ч гэдэг юм уу тийм тариф тогтоосон болохоос нэг үсийг 4 саяар 3 саяар засаад алаа хийжтэй юм байна те. Тийм хөл юм. За, энэ жилийн шинэ жилийн үсний засалтын чиг хандлага. Тэгээ энэ жилийн шинэ жилийн үсний засалтын чиг хандлага бол ерөнхийдөө бол хүйтэн долгион гэдэг нөө одоо дээр үеийн үс засалтууд нөө мод буцаж эргэдэг гэдэг шиг тий бүсний засалтууд ч гэсэн ерөнхийдөө бол буцаж эргэж байна. Тэгээд нэг аймар овоолсон одоо нөгөө хэтэрхий шуусан засалтууд бол ерөнхийдөө моодноос арилаад сүлжээс буцаж моодонд орж байна тий. Тэгээд та тавныхан ер нь шоун дээрээ ч гэсэн бүх одоо энэ жилийн гоёлын засалтуудыг 20 модель дээр бүгдийг утгаар нь үзүүлнэ гэсэн. За, Хосоо маань ерөнхийдөө одоо яг одоо топ модель дээр ямар засалт хийх гэж байна? Яг энэ үсэн дээр бол би одоо урт гоё үс байна те. Урт үсийг гоё харуулъя. Царайны төлөвтөнд таарсан одоо хүйтэн долгион хийхдээ би тийм наалдсан хүйтэн долгион биш хөндий гоё үснийхэн хэлбэр тохируулсан гоё уртын ч гэсэн харуулсан сүлжээстэй тийм хүйтэн долгион харуулдаг юм гэсэн. Ану энэ гоё үсийг одоо дурын үсчинд бол даатгаж өгдөггүй л байх гэж би бодож байна л доо. Мэдээж одоо Хосоогоор байнга өөрчлөлдөг. Тийм, тэгээд ерөнхийдөө бол дандаа хамтарч ажилладаг бүх зүйл дээр бол. Аха. Чиний өнөөдөр өмссөн байгаа даашинз? Мэдээж уг тэрих. Аха. Өнөөдөр тэгээд 12 сарын 5-ны бэлтгэлдээ орчоод. Энэ бол зүгээр жишээ зөвхөн нэг одоо нэгэн загварыг өмссөн байгаа. Өмссөн байгаа. Өшөө цаашаа. Өшөө цаана бол зөндөө байгаа. Тийм, маш олон коллекцууд маш гайхамшигтай зүйлсүүдийг 12 сарын 5-нд 5-нд Өг очиж дээр очиж үзнэ. За, баярлалаа. Амжилт хүсье, ажлаа үргэлжлүүлээрэй. Хөтлөгчийн хувцсыг Bella Boutique. House Show маань үргэлжилж байна. Зүрх зогсохгүй киноны уран бүтээлчдийн ширээн дээр ирсэн байна. Чинзоо бид хоёр. Чинзоо, би ийм нөгөө олон зочинтой болохоор чи надтай хамт одоо ч гэсэн бас хөтлөгчийнхөө үүргээ гүйцэтгээл явах байх тий. Тэгэхээр чи надтай хамтраад асуугаад явна шүү за. Аха. Хүний болоод ер нь хамгийн нандин зүйл зүрх байх аа тий. Тэгээд уран бүтээлийн нэрийн нөгөө хамгийн их тайлал нь бас зүүрлэл нь бэлэгдэл нь гэх юм уу, бүх зүйлүүд нэрэндээ оршсон байдаг. Тэгээ би киноны нэрнээс эхэлье гэж бодож байна. Зүрх зогсохгүй гэдэг утга маань болохоор ингэж байгаа юм л даа. Монгол хүмүүсийн зүрх зогсож болохгүй, тасарч болохгүй гэсэн юм утга байгаа даа. Тэгээд эх орон хайр дурлал нөхөрлөлийн төлөө зүрх зогсохгүй. Энэ бүгд маань зохицуул байдал ер нь бас монгол хүний угсаа тий асгарнаа. Тэгэхээр ер нь үргэлж мөх монгол хүний зүрх зогсож явах ёстой гэсэн утгыг бэлгэдэж зүрх зогсохгүй нэр өгсөн байгаа. Гол дүр, туслах дүр тоглосон залуучууд маань өнөөдөр бас хүрэлцэн ирсэн байна. За тэгээд бас рэпперүүд оролцсон байгаа. Ice Stop-ийн Боги байсан, Outlove-ийн Aruka байсан гэх мэтчлэн дүрийн сонголтон дээр. Дүрийн сонголтыг бид нар их удаан хугацаанд хийсэн л дээ ер нь. Манай зураг авалт 8 сар гэж хэлсэн гэхэд бид нар бараг 5 сарын 4 сар гэхэд дүрүүдээ сонгоцсон байсан. Зарим жүжигчдээ бүр зохиол хүчтэй зохиол дээрээ жүжигчнээр за энэ тоглолтод яг таарна гэдэг сонгоцсон байсан. Жишээлбэл одоо энэ хүүшэн энэ бол анх яг зохиол бичигт за энэ дээр яг тохирно гэж зохиол дээр ингээд дүрийг бичсэн байсан. Тэгээд Ice Top бас Боги гэх юм бол Боги маань өөрөө цэргийн алба хаажсан байхгүй. Тэгэхээр бас цэргийн кинонд тоглоход бас тэр зан характер энэ тэр бүгдийг гаргаж чадах, ойлгох тийм ээ. Тэгээ Outlaw хамтлагаас Арукагаа сонгосон байгаа. Тэгээд Outlaw хамтлагийн Арука маань бас энэ цалтай энэ инээдтэй тийм залуугийн дүр тоглож байгаа. Тийм тэгээд тэр маань бас зан характер нь тохироод Арука санал болгосон тийм ээ. 5 сарын үед айл эрт бараг 2 3 сарын өмнө санал болгоод тэгээд энэ кино ажил маань ер нь эхэлсэн байгаа. Сайн байна уу ахмадаа? Аа сайн байна уу. Та таньж байна уу манай дүү? Сайн байна ахмадаа. Сайн байна уу. Хотод сурдیں۔ Тэгээ одоо нөгөө дөрөвдүгээр курс нөгөө дипломын ажил болох гээд. Тэгээ нэг застав нөгөө хэлийн тухай нэг судалгаа бичих хэвээр ингэ сэтгүүлч анги байхгүй юу? Та нэг туслаад өгөх боломж байна уу? Киноны нөгөө мэдээллүүд, трейлерүүд эхнээсээ гарсан байлаа л дээ. Би тэгээ харсан. Ямар ч байсан нэг дөрвөн цэрэг залуу. А дөрвөн залуу цэрэгт л яваад байх шиг үлээ. Тэрнээс цаашаа одоо үргэлжлээд юу юу үргэлжлэхийг болвол би мэдэхгүй байна. Нөгөө кинон дээр нөгөө трейлерүүд тизер ч гэж байгаа л даа. Тизер дээр бол ерөнхий утга гардгийн. Трейлер дээр бол бүх киноныхоо товч мэдээллийг өгөөд гаргачихж байгаа тийм ээ. Тэгээ яг бидний шийдэл болохоор бас трейлер дээр бүх юмаа гаргачихвал бас үзэгчд маань очиод үзэх юмгүй болчдөг шүү дээ. Тийм тэгэхээр бас яг харуулаагүй нөө нандигнаад байгаа. Нандин зөндөө юмнууд байгаа юм байна тий. Бас оруулаагүй байгаа. Тэгэхээр бас үзэгчд маань очиод үзэхэд бас арай үзэх юмтай байх юм болов уу. Тэгэхгүй бас ингээд нөгөө реклам дээр бүх юмаа оруулцдаг. Очиод үзэгчд маань бас өө нөгөө нэг л юм байж Сонин юмгүй болчдөг тий. Тэгж бодсон байна. iStop-ын Боги цэрэгт явсан гэж шít. Энхүүш Арука хоёрын хувьд цэрэгт явж юу? Цэрэг хувцас өмсөөд одоо жишээлбэл тэнд яг цэргийн одоо анги дээр байрласан гэж би сонссон. Тэр үед ерөнхийдөө ямар байсан бэ? Тэгээ цэргийн алба хааж байгаагүй тэгээд ер нь анх би бол яг цэргийн алба гэдэг юм чинь одоо шал ондоогоор л бид нар ч төсөөлдөг байл шүү дээ. Очоод одоо дарамтлуулдаг яадаг гэдэг тий. Хоол унднаас нохолол. Ер нь дийлэнх одоо манай Монголын залуучууд маань тиймэрхүү сэтгэхүйтэй байдаг байх. Гэхдээ яг тэр газар дээр нь очоод бид нар сар хагасын хугацаанд яг цэргийн амьдралаар амьдраад өглөө нь тий хамт одоо дасгал гэх юм уу одоо алхаа гიშгээгээд харуулад тэгээд орой нь бас бүгд нэг нэг хоног хилээ манаж үзсэн. Аа за. Бид нар бас эр хүн болж төрснийх үнэхээр сонирхол Юу бодогдсон юм бэ ер нь яг үнэхээр та нар ингээд зүгээр төсөөлөөд үз. За. 20 км зүгээр айгүй сонио. 20 км-ийн цаана дахиад нэг хүн байгаа. Өөрөө ганцаархнаа буугаа үүрдсэн морьтойгоо. Тэгэл шөнөжингөө. 24 цаг. Өө тий юм бодогдоно дөө тэр чинь ёстой. Ёстой тэгэл ёстой юм л бодогдсон л. Тэгэл тэр эх орны хил гэдэг ямар агуу нандин зүйл вэ тэр бол нэг бас залуучууд маань зүрхэндээ нэг юм бодсон байлаа тийм ээ. Аха. Энэхүү уран бүтээлд тоглосноор бас чиний одоо үзэл бодолд өөрчлөлт орсон байх гэж бодож байна л да. Орлого яг хөө тэгээд яг энэ манай кино бол ер нь ингээд миний бодоод байгаагаар дээшээ доошоо одоо нийгмийн асар олон давхарга луу те, дунд одоо бага дээд доодгүй ерөөсөө асар олон мессеж чадсан. Утга одоо юм хэлэх гэж оролдсон тийм кино уран бүтээл бас болсон болов уу гэж би хувьдаа дүгнэж байгаа. Энхүүш Зэрлэг цэцгсийн хүлэмж кинонд тоглож исэн. Тэгээд тэр кинонд тоглож явах үе дээр бас нэг ярианууд яваад байсан лээ. Жүжигч Эрдэнэ цэцгийн хүү гэ. Үнэн үү? Оо, тэр худлаа. Тийм худлаа юм уу? Худлаа. Аа, за. Баталгаагүй зүгээр нэг зураг авахуулаад тавьчихгуут чинь одоо хүүхэд хүүхэд нь болоод явчихдаг. Манай ээжийг Дима гэдэг их жаргалын Дима. Тэгээд багш мэргэжилтэй. Жүжигч Эрдэнэ цэцгийн хүү биш юм байна. Ариука яагаад цэргийн алба хаахгүй яваад байна? Хаагуур юу хийгээд байна? Би ч тэгээ нөгөө 10 жил төгсөөд шууд их сургууль сураа явцсан. Тэгээд тэр хойгоор бол мэдээ зарлангууд иржлээсэн юм шиг үлээ. Тэгээд баахан зарлангууд боломж олдсон бол гэхдээ бол нь хаах байсан. Гэхдээ анх нөгөө киноны зохиол ирэнгүүт л шууд цэргийн сэдвтэй ер нь те маш таалагдал ерөөсөө шууд л одоо яваал үзье гэж бодож лээсэн л та. Тэгээ сая бол мэдээж бас дүүнер цэргүүдтэй гээд хамт онж болоод тэгэл яг цэргийн амьдралаар сар гарны турш яг байсан. Тэгээд мэдээж маш сайхан байсан. Ер нь бол төрснийхөө бас нэг хэсгийг тэндээс одоо бас олж харж байлаа. Тэг яг уу яваагүйдээ бол харамсаж байсан. Тэгээд одоо ингээд дүү нартай одоо захиад хэлэх юм бол ер нь болсноо бол ер нь очоо те энэ сайхан төрж өссөн энэ Монгол нутгийн элгэн дээр нь бүгдээрээ тоглож өссөн юм чинь эх орноо дуудах цагт нь очих нь зөв юм. Очих ёстой шүү л гэж ерөнхийдөө. Одоо чамд зарлан ирүүл чи шууд явах уу? Одоо ер нь нас муу сайхан байгаа, тэгэл явбал явчих юм чинь. Энэ залуучууд нээрээ яг цэрэгт явангуут дарамтлуулна, жил алдна ч гэдэг юм уу те, маш олон эргэлзээнүүд, маш ийм айдсууд байгаад байдаг л та. Одоо бидний тэр нэг 3 жилийн алд малгүй байгаа шүү дээ. Дээр үеийн ярианууд байгаа шүү дээ. За ах нар юм те. Жаа маа гэж дарамтлуулдаг. Жаагийн юу юм уу гэж хэлдэг шүү дээ. Ер нь бол тийм ч одоо энэ байхаа гоч дуудаж байгаа байхгүй. Одоо бид нар 21-р зуунд амьдарч байгаа шүү дээ. Одоо ер нь <clears throat> жишээлбэл нэг юм сонирхолтой хэлчихээд би бас хэлээл яваад байгаа. Цэрэгт нэг застав дээр нэг сэтгэл зүйч байгаа байхгүй. Тэр сэтгэл зүйч маань яадаг вэ гэхлээр тэр цэргүүдийн шинээр ирсэн цэргүүдийн сэтгэл зүйг байнга тогтвортой байлгаж байдаг. Уулз одоо тэр кинон дээр гардаг шүү дээ. За чи яасан ямар зовлон чамд тулгарав гэх. Танай кино дээр тэгж гарах уу? Тэр одоо бас нэг чинь бас нэг төрийн байгууллага гэдгээрээ бас нэг юу байгаад байна л та бас. Нууцлал хэмжээний бас юм байгаад идэм билээ. Аа за. Тийм, тэгэхээр бас яг ингээд нөгөө дэлгээд дэлгээд байх боломжгүй зүйлүүд маш их байд юм билээ. Тэр чинь бас яг нөгөө хилтэй ойрхон тэр чинь хил хамгаалал байгууллага чинь одоо дипломат харьцааны гэдэг үүднээс бас маш өндөр хамгаалалттай байд юм билээ. Нууцлал өндөртэй. Тэгээд яг хуу тэрнээс нь ингээд дэлгэрүүлээд ярихад яаж болох зүйлүүд нь бол яг тэр сэтгэл зүйч мүүч одоо шууд харьцдаг. За чи яагаад ингэсэн бэ? Чамд ямар юу хэцүү байгаад юм чи гэдэг. Яагаад вэ гэхлээр тэнд сэтгэл зүйч байх учир нь болохоор нэг цэрэг харуулын манаанд гарахад 14-өөс 2 сарын хооронд ингээд явах магадлал аймар өндөртэй байдаг. Ойтойгоор ингээд нэг гараал явчихвал тэгэл яваад юм шүү. Тэгээ хэзээ ирэх нь мэдэгдэхгүй. Тэгэл хилийн зурвасаа шалгаал баганаа шалгаал. Хажууд нь хүн дагаад байна гэж байхгүй шүү дээ. Байхгүй шүү дээ. чинь холбоо барихгүй. Тэгэл яг өөрсөндөө итгэж явдаг юм байлээ. Нэг нэгэндээ итгэнэ. Нэгэндээ л та нар итгэн шүү. Та нар тусламж очно гэдэг бол маш хүнд бэрх. Тэр тайга дунд. Хариуцлага гэдэг зүйлийг бол ухамсартай шингэлж ойлгосон байх хэрэгтэй. Одоо тэд нар чинь хамгийн түрүүнд шууд галт тэсвэртэй харьцаад эхэлдэг. Тийм ээ. Тэгэхээр тэдний хувьд бол тэдний сэтгэл зүйг байнгын төлөв байлгахын тулд бол маш их өндөр анхаардаг болсон байлээ. Тэгэхээр бол хүн болгоны бодоод байдаг тийм зүйл бол биш. Кинон дээр тулаантай бас хэсгүүд байгаа дах шиг байсан, хүнд сценүүд харагдчих шиг байсан. Яг нөгөө хүйтэн зэвсэг гэж хэлдэг шүү дээ. Буу барихаар бас юу бодогдох вэ? Би болвол бууг бол харангуут л ингээд хүрч чадахгүй ч юм уу, нэг тийм жийрхэх ч юм уу те, тийм сэтгэл төрдөг. Оо тэгэл тэр чинь эхэндээ эвгүй юм бэлээ тэр чинь аймар чанга дуугардаг юм лээ бурхан минь. Тэгэл сүүлдээ тэгээ байлдаад ангуу дасдаг юм байлээ те. Бид нар чинь тэгээ байлдаал яваад байсан шүү дээ. Тодорхой хэмжээний бид нарт мэдээж жинхэнэ сум өгнө гэж бол байхгүй. Сургалтын сум гэж байд юм лээ. Тэр нь шууд хушуунаас гараад задардаг. Ямар ч тийм одоо хэмжээнээс нэг 10 метрийн аюулгүй. Мэдээж тулгаж байгаа буудах юм бол нэг жоохон түлхэх байх л та тий. Гэтэ ямар ч байсан жинхэнэ сум бол бид нарт. Ерөөсөө өгөөгүй. Гэхдээ сургалтын сум нь яг ялгаагүй доргилд өгдөг. Тэгээ буу гэдэг чинь бас болгоомжтой харьцахгүй бол бид нарт угаасаа анханаас нь ингээл очиод яг дөрвөн залууд манд тий яг бид нарт бол цэргийн одоо алхаа гიშгэнээс нь авахуулаад тэгээд тэр буутай одоо тэр хүйтэн зэвсэгтэй харьцах. Тэгээд тийм тэд нар чинь цэргийн зөвлөх бид нарт дагаж яваад бид нарт бүх юмыг зааж өгөөд тэгээд яг галт зэвсэг гэдэг чинь цэрэг хүний хоёр дахь ам гэж явдаг юм билээ. Тэгээд нэг юмыг одоо сонирхуулаад хэлэхэд энийг нэг задалчихад буруугүй л үү дээ. Юу яд юм блэ? Тэр яг ид ангиас нь бууны ид ангиас ганцхан ширхэг нэг ид анги дутсан байхад нэг пүрш ч юм уу, нэг магазин ч юм уу, нэг сум ч юм уу те дутсан байхад нөгөө хүн маань тэр алга болгосон хүн маань тэр дутсан ид анги олон олдтол хорих газар байдаг. Аа тэгээд Монгол улсыг тойроод хичнээн цэргийн заставууд байгаа лээ те. Тэр алга болсон гэсэн мэдээгээр 408 цохист бүгд хайдаг. Эрэл хайгуулдаг. Зүүн жигүүрт алга болгосон бол баруун жигүүрт нь хайдаг. Аюултай штэ тий тэр чинь. Тийм бүгдийг хайдаг. Тэгэхээр энэ яг цэргийн байгууллага гэдэг маань ямар асар тийм өндөр түвшинд тийм цэргийн нууц тийм те нууцтай байдаг юм бэ. Тэгээ бид нар бас кинондоо бас гоё гоё хэсгүүдийг ингээ оруулах гэхлээр бас даанч харамсалтай нь хамаагүй нөгөө нууцт нь нууцыг задруулж болдгоо. Тэгээ бас жоохон тиймэрхүү асуудлууд байсан. Тэгэхдээ манай кино бол үнэхээр тэ сайхан кино, сайхан уран бүтээл. Уйдахгүйгээр уран бүтээл болсон байхаа гэж бодож шээ. За гол дүрийн маань эмэгтэй жүжигчин. Энэрэл гэдэг. Аа энэ кинонд бол сэтгүүлч охины дүр тоглож байгаа. Тэгээ сэтгүүлч охины дүрээр одоо эх орон гэж хэр үнэтэй зүйл вэ? Ямар сайхан байгальтай газар вэ гэдгийг одоо ойлгуулахыг зорьсон. Анхны кино. Тийм анхных. Одоо урд нь ямар нэгэн кинонд тоглох ч юм уу эсвэл уран бүтээлд оролцож исэн удаа байгаа юу? Аа яг бол уран сайхны кинонд тоглож байгаагүй. Тэрнээс л реклам клипэнд бол тоглож исэн. Ер нь бол жүжигчин хүн бол нэлээд хүндрэлтэй байд юм байлээ. Жүжиглэхдээ хэлийн одоо тэсвэр тэвчээр шаардсан л ажил байлээ. Хамгийн хэцүү үе нь хэзээ байв? Хамгийн хэцүү үе нь ингээд хүнд сцен гарсан үед л нэлээд хэцүү шантардаг юм байна. Тийм гэрээ санасан. Гэрээ санаад жоохон уйлаад нэг тиймэрхүү юм болсон. Аргагүй шүү дээ энэ хоёрхан бүсгүй одоо охидууд маань явсан байгаа. Энэ хоёр чинь тэгээд тэр сар хагас бөөн хархаас ирчүүдээ те. Үнэхээр бас өөдөлгүй байх. Хил дээр тэгээд утсан сүлжээ цэргийн застав дээр тоггүй, усгүй. Юу интернет? Юу интернет, юу Facebook, юу селфи. Тийм юмнаас бол ёстой. Тэгээд нөгөө хэдэн цэргийнхэн залуучууд нас манай хоёр чинь юугаар алга. Хар нүдэн бүсгүй ч юу. Тэрүүгээр бол нөгөө нэгээд өмсөх хувцас нь хүртэл ийм хориотой юм билээ. Энгэр задгай тийм өмсч болдгоо. Тийм эмэгтэй хүн хүртэл тийм битүү хувцастай байх хэрэгтэй гэж юм билээ. Аха. Сайхан цэцэг. Сайхан цэцэг. Би болохоор энэ кинон дээр туслах дүр бүтээсэн. Аа тэгээ цэргийн ангийн холбоочин охины дүр бүтээсэн. Тэгээд хүндрэлтэй зүйл мөл байсан хэдий ч манай кино багийнхан сайн багийнхан байсан учраас кино маань их гоё кино болоод ирсэн. Тэгээд энэ кинонд бас явсандаа их сэтгэл хангалуун байгаа. Байсан тий. Байсан. За хэцүү хэцүү зүйлүүд нь яг ямар үед тохиолдож байна? Яг хоо эмэгтэй хүмүүсээ хол газар дан эрчүүдээ явахад бол хэцүү. Тэгээл эдэр чи хэлж болох юм байна, хэлэхгүй юм байна. Эмэгтэй хүний нууц тийм болохоор тэг ямар ч тоггүй тэгээл тийм газар сүлжээгүй гэр лүүгээ ч холбоо ярьж чадахгүй тий. Тийм үе зөндөө байсан. Гэхдээ бас бид хоёрыг тэ хоёр эмэгтэй гээд энэ хэд маань аймар нандигнадаг байсан. Бүх юмаа бид хоёр руу өгөөл бид хоёрыг яаж байгаа бол ийж байгаа бол гэл байнга асуугаал тий. Тэгдэг байсан. Тэгээ тэр нь их тэрэнд их баярлж явдیں шүү. Яг тухайн үедээ хэлж чадаагүй тэгээд одоо хэлж. Уйлаад байх тий. Одоо зүрх зогсохгүй киноны маань бас нэгэн жүжигчин тэнд сууж байна. Одоо дөрвөн цэргийн нэг нь одоо Баажаа гэдэг жүжигчин байна. Тэгээд Баажаагаас бас энэ кинонд тоглосон талаар одоо тий. Хэд дэх кино өөрөө чи хэд дэх кино вэ? Би урд нь Skin Entertainment-ийн 7 сарын 1 гэж кино хийж байсан. Тэр нь тоглож исэн бүүмийнхэнтэй. Энэ кинон дээр бол кино багт орж бас явж байгаа. Тэгээ бид нар чинь 5 сарын 20-оос хойш очиж нөгөө. Кино group очиж нөгөө тайга майгаад очиж бүх зураг авах газруудаа бүгдийг нь явж судалсан. Эндээс 3 хүний бүрэлдэхүүнтэй. Тэгэл тэр юм ч одоо ингээл морь унаад анх явна гэдэг чинь аймар байгаа юм чи хэдэн километр ёо. Ямар ч байсан тэр давааг даваал ирсэн. Дараа нь дахиад ерөнхий оператортой бид нар явсан. Сүүлд нь яг кино бүрэлдэхүүнээ авч явсан л даа. Тэгээ ямар ч байсан кино бол гоё болоод ирсэн. Эрчүүд бол эмэгтэйчүүд хайр дурлал, нөхөрлөл, эх орны төлөө ямар байх ёстой юм гэдгийн төлөө бид нар бас өөрсдийнхөө ч гэсэн хувь нэмрийг хүмүүст хүргэж байгаа. Тэгэх юм болохоор хүмүүс бас ирж үзээсэй, бидний киноноос бас хэм ойлгоосой маш их олон мессежийг өгч байгаа залуучуудад дээшээ доошоо те хэн нэгүү. Тийм болохоор бидний киног ирж үзээд маш гоё ойлголцолтой, маш гоё ухаалаг үзээсэй гэж хэлмээр байна одоо. Их зүйлийг ойлгоосай гэж хэлмээр байна гэдэг. Ягаасаа нэг асуулт асуух тий. За. Тэгэхээр энэ кино маань эхэлснээс сая одоо энэ яриа эхэлснээс хойш ерөнхийдөө юу л болчиход байна л да. Яг нэг 100% цэргийн кино л юм шиг л ойлгуулаад яригдаад байна л да тий. Тэгэхээр энэ кино маань бас цэргийн одоо амьдрал байгаа тий. Тэнд одоо дөрвөн залуу очиж байгаа. За тэгэхээр тэрнээс өөр бас одоо яг юуг өгүүлсэн бэ тий? Юуг харуулах вэ? Өөр тэр кинон дээр. Яг одоо хувь хүмүүсийн яг өөрсдийнх нь одоо цэрэгт явахаас өмнө ямар характерт ямар хүмүүс байсан гэдэг тэд дүрийн тодорхойлолт байгаа. Дээрээс нь энэ одоо анчид алтан сүхийн тоглосон анчдууд залуучууд ингээл яг дөрвөн залуу энэ чинь ингэж ухаарч ингэж онж алдаж яваад оноод ухаараа те эр хүн болоод явж байхад тэнд зөрөөд залуучууд бас арай өөр замаар амар хялбар аргаар мөнгө олохын тулд яаж явж байгаа бас тийм үйл явдлууд бас гарна. Тэгээд энэ дөрвөн залуу баахан гүйгээд яагаад байх бас тийм болж шээ. Тэгээ энэ кинон дээрс би нэг юм хэлье. Эднээс нэг юм арсал. Би их азгүй юм л дээ. Ганцаараа энэ кинон дээр яагаад гэвэл би ганцаараа хил дээр очиж үзээгүй. Хөлийн зурагчдаар баган дээр. Энэ дээс нэг юм анзаарчихсан юм аа. Ингээ харахаар нэг нөгөө хөлийн баган дээр очиод нөгөө сүлдт албан баган дээр очсон хүмүүс чинь нүд нь харц нь шал өөр болсон юм. Бүр л нэг цаанаа нэг шал өөр. Тийм үү. Тэр чи одоо ингээл би бол төсөөлөхдөө бол гоё юм бодож байгаа байхгүй юу. Тэгээд мэдэхгүй шал өөр л болцсон байсан чинь намайг ингээд араас нь очисон чинь баган дээр очиод ирсэн Монгол улс Оросын хилийн яг зааг дээр зогслоо. Эх орноо тэр хэддүгээр баган дээрээс харлаа марлаа гэсэн бүгд ингэсэн гоё гоё бичлэгүүд тавиад тэгээ би бас найз нөхдөрөө бас бахархаж бас гоё ямар гоё мэдрэмж авсан юм бэ те. Энэ авсан мэдрэмжийг дотроо өөрөө төсөөлөөд бас авчиж байгаа байхгүй. Хийх болоод бүтээх хоёрын хооронд маш том зааг ялгаа байдаг юм шиг. Бүтээх гэдэг бол мэдээч хэрэг сэтгэл зүрх, хөдөлмөр, хөлс хүч маш олон зүйлүүд шингэсэн байдаг болохоор Зүрх зогсохгүй гэсэн кино бол бас үзэгчдэд маш олон зүйлийг ойлгуулсан бүтээл байгаасай гэж би бодож байна. 7 хоногийн зайтай маш олон кинонууд нээж байна. Онцлог нь юу юм бэ? Зүрх зогсохгүй киноны. Онцлог нь бол ийм шүү дээ. Одоогийн гарч байгаа нь зөвхөн ингээд зөвхөн ахуйн кинонууд биш үү. Бидний маар зунадаг нэг хүн гэрээсээ гараад бааранд бүжиглээл ингээд хайр дурлаад нэг юм солонгос киноны зүгээр л нэг драм төрлийн дандаа кинонууд шүү дээ. А бидний ч юм шал өөр сэдэв байгаа байхгүй. Нууцлаг, нууц ихтэй цэргийн анги чинь цэргийн төсөөллөөр хүмүүс шал өөр төсөөлөлтөй байдаг гэж түрүү ярьсан шүү дээ тий. Тэгэхээр <clears throat> өөрөө энэ сэдэв маань өөрөө айгуу гоё сэдэв баг. Тэгээ бас түрүүн нэ ах маань ярьсан шиг тий яг хилийн тэр зурвас дээр очиод баган дээр очиод төрийнхөө алтан соёмбонд бас мөргөх сонин юм байл. Тэгээд яг одоо ингээд хил гэдэг чинь айгуу яг тийм хилийн зурвас гэдэг чинь айгуу сонин юм билээ шүү дээ. Ингээд дагуу те бүр ингээд зураас татсан юм шиг бүх модыг ингээд тайрцсан. Яг ингээд шугамдсан юм шиг. Аймар сонин. Бидэд нөгөө манай киноны зураг дээр нь Оросын хилчидтэй бас уулзаж чад юм хэсэг байгаа байхгүй. Тэгээ тэрэн дээр тэр болгон тэр Оросын хилчидтэй одоо бас цэргүүд байтугай тэр нөгөө дарга нар ч гэсэн хамаагүй тийш уулздаг юм байл л дээ. Тэгээ бид нар яг киноныхонд бас Монгол улсаа төлөөлөөд тэр <laughs> одоо өнгөрсөн ярьсан гэдэг. Тэгээд Үгүй ярьж юу гэж байгаа юм бэ? Яг ярьж байхад чинь та нар. Аха. Тэгсэн чинь одоо тэртээ тэргүй тий. Ярьчих юм уу тэр үргэлжлээ. За яар. Тэгээд бид чинь нөгөө Монгол улсаа төлөөлөөд цэрэг биш хүмүүс бас цэрэг хувцастай мэдээж нь оросуудтай уулзж байгаа юм чинь Монголынхоо нэр төрийг гээл бүгдээр ингээ аймар ингээ зогсож байгаа харц. А яг цэрэг хүмүүс шиг. Тэгээд бүх хувцас ингээ авсан зогсон буу могуур. Тэгсэн чинь орос цэргүүд биднийг тэгсэн гэсэн дараа нөгөө ёслолсны дараа ямар аймар алхаж хүн алхаж байгаа юм шиг царайтай юм байна. Наад бол чинь жинхэнэ цэргүүд биш те кино жүжигч. Тэгэхээр бүр тийм аймар тэр нөгөө хилийнхэн баган дээр очиж. Омогшилсан л ярих гээд байхгүй тий. Харц марц бүр тийм ширүүн Оросуудыг хүртэл айлгасан. Оросууд Орос ах нар хүртэл айж ийн гэдэг чинь бас л тий. За. Тийм, тэгээд бас энэ дунд нэг хүн орхичих бас тий. Тэр яриад. За тийм. Тэгээ маа ерөнхий киноны оператор Scan Entertainment-ийнхэнтэй хийж байгаа хоёр дахь кино байхгүй юу? Аха. Урд нь болохоор бид нар хамт 7 сарын 1 гэдэг кинон дээр хамт ажиллаж байсан. Ерөнхийдөө бараг зураг авалтын групп бол ер нь бол нэг өөрчлөгдөөгүй. Яг урд нь 7 сарын 1 дээр ажилласан группээрээ ажилласан. Тэгээд энэ цэргийн тухай кино болохоор надад аягүй гоё байсан байхгүй. Бас яг энэ хүмүүс ярьж байгаа шиг. Тэгээд зураг авалтын үеэр тэгээд яг үнэхээр яг саяны ярьсан энэ хүндрэлүүдтэй зөндөө хүнд хэцүү үе зөндөө юмнууд бас тэгээ манай хоёр эмэгтэй жүжигчин ч шантраагүй, хэн ч шантраагүй. Тэгээ бид нар бүгдээрээ өнөөдрийг хүртэл ингээд зураг аваад яваад ингээд дуусаад энд ирээд ингээд сууж байгаад аягүй их баяртай байна. Одоо тэгээ 12 сарын 2-нд л бүгдээрээ уулзцгаая. Амарч болохгүй юм уу? Би чамд хэлсэн. Тэр залуучууд ямар хэцүү гэдгийг би чамд хэлээ үсттэй. Аа? Надад алдсан баг. Надад алдах юм байхгүй шүү. Миний горм нэ! Хон гэлэг юугаа чинь шилж байгаа юм? Бид нар өмнө нь одоо ингээд манай туслах найруулагч, бид нар очиод ингээд зургийн объектууд үзээ явж байгаа шүү дээ, зураг авах. Яг очиод ингээд мэдэрээ харахаар аягүй гоё гоё юмнууд аягүй их харагдан заа. Тэгээд яг камера гаргаж ирээд хүнээ зогсоогоод авах гэхээр ингээд болохоор очиод аягүй сонин. Тэгээд ингээд өөшөд бүүм харин тэр одоо юунд байдаг бүүм. Яг бид нар өмнө нь очиод ингээд харахаар яг байгаа юм чи. За энд яг ийм ийм зураг авъя гэж төлөвлөөд тэг бүх юмаа төлөвлөж бэлдээд жүжигчдээ авч очиод зогсоогоод за мотор явлаа гэхээр нэг сонин болоод байдаг. Авч болохгүй л газар. Янз янзын юм нэг өөрчлөгдөд байдаг аягүй сонин. Цаанаа тийм тий. Тэгэл Тийм аа. Аягүй сонин газар байсан шүү дээ. Байршил майршил нь бас өөрчлөгдсөн байх уу? Үгүй аягүй сонин. Ер нь бол тийшээ ер нь их сонин газар. Тийм үү. Ер нь их сонирхол төрөө явчих чинь. Ер нь их сонин газар. Нэг очих уу? Тий. Харин нэг очих уу? Харин тий очиж үзээгүй хүмүүс нийлж байгаа. Манай бас таньдаг бас нэг студент залуу Сэлэнгэ рүү бас явсан гэсэн. Аха. Тэгээ бас нэг газар очсон чи рекламны зураг аваад явсан чинь аймар гоё харагдсан гэсэн. Тэгэл яг ингээд план тавиал маа камер зогссон чи болохгүй болно гэж юм чи. Сонин те болроо. Чи маш их хугацаа алдаж байгаа. Нөгөө нэг одоо бид нар чинь болор бид нар чинь ингээд явбал яг судалгааны баг очоод за яг энд ийм ийм зураг авна гэх бүх төлөвлөгөө гаргаж шин нарийн төлөвлөгөө. Тэгэл болор чинь за окей л гэж байгаа байхгүй. За нар би юу харчлаа. Энэ хаанаа юм юм байхаа би бүх юм ойлгочтой гэл. Тэгэл очсон юм. Тэгэл очиод яг авах гал яг зоохоор биш байвал. Тэгэл дахиад ярилцаад өөрчлөөд. Цаад тал нь ингээ онцгүй харагдаад байгаа мó эсвэл ингээ байрлал майрлал нь өөрчлөөд ч юм уу? Камерт болохоор нэг тийм өөр харагдаад байдаг газар юм байна тий. Аа. Зөв. Ер нь нэрээ очиж үзмээр юм байна тий. Эх орны нөө байгалийн нууцлал цаана яваад байгаа бас хамаагүй ил тод гаргахгүй. Ааха. Байгаль өөрөө тэнд зохицуулалт хийж штэ. Тэр одоо нөгөө unplugged гэдэг шиг яг амьд нүдээр харахад л гайхамшигтай байгальтай. Зүгээр та нар хар. Очиод зураг мураг аваад гэсэн. За, skin гэдэг маань бас нэг утга нь үнцэрхэг гэсэн утгыг илэрхийлж байдаг. Утгатай үг тий. Одоо ч манай скин чинь баг болохоор 12 гаруй жил явж байгаа байхгүй. Үйл ажиллагаа явуулаад анх бол клип хийж байсан. Тэгээ сүүлдээ реклам гэл баримт кино гэл сүүлдээ өргөжөөд кино гэл тэ. Тэгээд анх скин гэдэг нэрийг өгөхдөө бол тэр үе чинь ингээл бүгд ингээл эх орон борон хэдгүй байлаа шүү дээ 12 гаруй жил юм чи. Тэгээд яг хуу бас нэг эх орон сэтгэлийг бас нэг харуулсан байвал яасан бэ. Скин гэдэг бол яг шууд орчуулвал арьс шүү дээ тийм ээ. Тэгээд яг хуу утгачлаа явахаар эх орон сэтгэл гэдэг тийм утгаар орчуулагддаг. Тийм учраас скин гэдэг үгийг сонгоё бас. Цаашдын ер нь бүтээлүүд маань ч гэсэн бас улс орондоо бас хэрэгтэй юм бас хийж үлдээж яа гэдэг бас жоохон зорилго байсан асаа яраатай. Тиймээс T skin гэдэг нэрийг өгсөн байгаа. 12 сарын 2-нд Зүрх зогсохгүй киног зориод очиж үзэж байгаа залуучууд яг нөгөө. Хилийн баг нь харсан шиг харцтай болоод бас тэр зүрх сэтгэл дотор нь бас нэг өөрчлөлт явагдаад тий бас нэг зүйлийг ойлгоод ухаарад гарч ирэх байх гэж би бодож байна. чинь бас нэг ингэсэн шүү дээ. Тэнд чинь бас мэдээж цолтой хүмүүс байгаа тийм ээ. Тэгээд Эрдэнэлэг ахмад бид нар цэргийн зөвлөхөөр явсан байгаа. Тэгээд тэр маань хэлсэн. Энэ олон жил би хилийн цэрэгт алба хаахдаа би харуулж явж байхдаа би хилийн баганууд ба тий. Ингэж юм янз бүрийн юмнуудаа ингэж уулзаж байгаагүй. Та нар бас асар залуучууд юм аа. Та нар ингээд бас сар гаруй хугацаанд цэргийн амьдралаар амьдраад бараг цэрэг боллоо шүү бид нар бас хэлж ирсэн те. Тэр нь бас яг бас сонин зарим хүмүүст бол яа тэгэхээр эдгээр чи яг ингээл хилийн баган руугаа морьтой л явна. Машин зуган юм бол байхгүй шүү дээ. Тэгэл эд нар чинь хилийн багана хаана байгааг мэднэ. Ингээл эд нар чинь бараг нэг ёсондоо бараг ингээл бид нар чинь хаана юу байдгийг мэднэ дээ. Тэгээд эд нар чинь за та нар бараг л цэрэг боллоо. Та нар бас бахарч шүү гэж эдгээр бас хэлж ирсэн. Тэгэхээр бас энэгээр дамжуулаад бас одоо үзэж байгаа бол тийм ээ. Тусал тэмцээн ерөнхий хил хамгаалах ерөнхий газрын бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд Эрдэнэлэг ахмадаа бас тусал дэмжээ зөвлөхөөр яваа тийм ээ. Хүнд хэцүү өсөл зөндөө ирсэн шүү дээ бид нарт. Юу гэлээ, юу гэж хэлээд билээ? Яасан ч хамттай билээ. Үхсэн сэгсэн ч хамттай билүү. Тэгээд явж байгаа. Тэгэхээр бас баярлалаа гэж хэлэхэд илүүдэхгүй. Тэгээд бас нэгдүгээр составын хамт олонд маш их баярлалаа. Биднийг тийч 02-той баярлалаа. Одоо чинь бас код явуулсан шүү дээ. 02 02 гэдэг нь хэн юм? Ингээ бүгд ингээд кодуудтай билээ. Аа за. Тэгээ тэднийг ингээд заавал 019 сууж гин гэдэг. Аа зөв. Тэгэхээр одоо 02-той бас баярлалаа гэж хэлмээр байна. Бас 01-тэй баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд л ер нь бүх одоо жүжигчдэд бас баярлалаа гэж хэлмээр байна. Маш их хүнс хэцүү нөхцөл их байсан байхгүй. Одоо л бид нар энэ чинь ингээд сууж байгаа болохоор бид нар маань даарна, хөөрнө, хоол ундгүй, усчгүй үе байсан. Тэр болгонд ингээд шантраагүй ингээд та тийшээ яв зураг авах уу гэхэд сэтгэлийн дэм өгч ийсэн та бүхэндээ бас баярлалаа. Зураг авалтын баг бас тиймд бас дутж исэн ч тийм ээ. Тэгээд тэр нь ингээд бүгд жүжигчд ингээд бүгд ингээд яаж бас баярлалаа гэдээ энэ шинэ бас хэлчмээр байна. За баярлалаа. Заавал эрэгтэй хүмүүс ч хэлдэггүй цэрэгт явдаг шүү дээ тийм ээ. Тэгэхгүйгээр бас өөрөө тийм ээ. Энд чи бас ажиллаж байгаа хүмүүс ч юм уу зэрэгээр авчиж үзээгүй байвал омогшил гэдэг юм чинь яг тэнд л гараад байгаа. Улс орны үнэ цэн үндэсний бахархал гэж юу юм бэ? Бахархал тийм яг тэрэнд яг юу хаана оршоод байна вэ гэдэг бол тэнд яг харагдаж байгаа. За баярлалаа. Амжилт хүсье бүгдээрэнд нь. За баярлалаа. Open House нэвтрүүлэг маань Их Монгол FM 99.7 Авторадио 105.5-тай хамтраад Open Chart гэж явуулдаг болсон. Тэгээд өнөөдөр киноны soundtrack Lumino-гийн дуулсан Заримдаа гэдэг дуу 5 7 хоногийн chart ыг тэргүүлсэн байхгүй юу. Тэгээд яг одоо бол сүүлийн 2 7 хоногийн chart ыг Out Love хамтлагийн Нандин гэсэн дуу нэгдүгээр байранд сүүлийн 2 7 хоногийг эзэлж байгаа. Тэгээд Out Love-ийнхныхаа Нандин дууг яг одоо энэхүү нэвтрүүлгийн маань тайзан дээр дуулж үзэгчдэд сонирхуулна уу гэж та бүхнээс хүсэж байна. За. Бид таны аз жаргалын элч. Нэг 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 нэг. За тэгээд кино багийнхандаа зориулъя. Аа. Оршиж эхэлсэн. Их хэлэх айлхдаа түүнийг нандин гэж нэрлэсэн. Урилгагүй зочин үе үехэн зүүдэнд минь ихэн хачин зөвшөөрөлгүй зүрхэнд минь халддаг зүггүй дурсамж шингэсэн хичнээн хүзэн ядсан сэтгэлд минь тэр үүд найдын хэтэрхий ихээр он цагийн уртад хэзээ ч үл гандах байсан бол дурсамж үл болон сайдах байлаа. Гараас чинь тайвалгүй магад дүр дэргэд чинь нүдэх байлаа. Өглөө бүр чиний инээмсэглийг харж сэрэх байлаа. Өдөр бүхэн чамдаа ахин дахин шинээр дурлах байлаа. Баяртай гэж хэлж зүрхлээгүй шигээ гунигтай гэх чинь нөмөр минь зогсох чинь юуны учир вэ? Бороотой шөнийн учир ларсан сэтгэлийг дэлдэ буруутаж гэлээ чинь зүрхэн дүр нандин хэвээр. Он цагийн урсгал чамтайгаа би хамт алхална. Хайрт минь чи дэргэд минь байлаа. Ганцхан чамдаа хайртай явлаа. Хайрт минь чи дэргэд минь бай. Хүсээд ирэхгүй жаргал эргээд төлөвлөхийн цагт хүлээж тэсэхгүй учир лам бусдын өөрөөс хайш хөнгөн хийсэх навч сайтай сэтгэл зүрхэн дүүдийн ойрхон байх юм. Энэ бол мөнхийн хайр нандан гинхэн бүхнээ зориулъя чамдаа. Аз жаргал хүсэл мөрөөдөл минь чамтай. Амьдрал хэдэн алсын алсаас гэрэлтэх хэзээ ч бүсгүй сэтгэл юм даа. 2 жил түүнээс ч өмнө хонгорхон салхи үлээгээд хорвоогийн олон өнгийг ганцхан хайраараа бүдэн зогсохдоо нартай бас сартай амьдрал зураг шиг үзүүрээсээ ганджээ. Баярлалаа. Баярлалаа. За, Отлоо хамтлагийнхандаа баярлалаа. Хүлээж одоо зөндөө уран бүтээлүүд гарах байх. Тэгээ дараагийнх нь юу байх бол гээд хүлээж байгаа болоо гэж бодож байна. Үзэгчид. За тэгээд их олон уран бүтээл гарах байх. Гараад ирэх байх. Хоёр цомгийн ажил хийж байгаа. Аа за. Тэгээ ерөнхийдөө нэг одоо нэг цомог маань болцсон, хоёр дахь цомог маань 70% тэйг хэлж болох байх тий. 70% тэ явж илээ. Тийм 77% тий. Тэгээ маш гоё цомог болж байгаа. Тэгээ нэлээд бас өөрсдийгөө дайчилж байгаа. Тэгээд одоо манай Зүрх зогсохгүй киноны саундтрак Нандин уран бүтээл маань саяхан цацагдсан байгаа тий. Тэгээд араас нь бас манай шинэ уран бүтээл бас нэг нь сайхан аавын дуу байгаа. Тэгээ энэ клип тэгээ та бүхэнд бас одоо бэлэн болцсон байгаа. Гэхдээ одоо клипний ажилдаа орж байгаа. Дуу бол дууссан байгаа. Тэгээд энэ дууны араас ерөнхийдөө манай хамтлагийн хоёр санахын нэр Танки Outlaw гээд хоёр цомог маань зэрэг гарна. Тэгээд одоо бид бүхний одоо нэг юм хийгээгүй нэлээд удаан байчлаа л гэж хүмүүс бодож байгаа. Гэхдээ бид хоёр цомог бэлэн болгосон. Дээрэс нь маш олон уран бүтээлүүд дээр ажиллаж байгаа тийм. Ийм сонинтой байна даа. Тэгээ удахгүй уран бүтээлүүдээр бүх үзэгчидтэйгээ уулзнаа. Open House нэвтрүүлгийн Open Chart-д бол хамгийн их сонсогчдын хандалттай, хамгийн их үзэгчдийн хандалттай байгаа уран бүтээлүүдийг шалгаруулдаг. Тэгээ мэдээч хэрэг яг энэ цаг үед бол яг залуучууд Outlove-ын Нандин сонсож байгаа. Нандин гээд дуун дээр бас нэг юм хэлэхэд Нандин уран бүтээлийг маань Guys хамтлагийн Төгсөө ах маань зохиосон байгаа. Тийм ерөнхийдөө бид нар өөрсдийнхөө өвлөөний хэсгүүдээ өөрсдөө өөрсдийнхөөрөө зохиосон. Ерөнхийдөө энэ дуу маань ерөнхийдөө Guys хамтлагийн Төгсөө ах тий. Бас Төгсөө ахдаа бас баярлалаа. Бид бүхэнд бас маш сайхан уран бүтээл найруулсан тий. За. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. Winsway, good times, great friends. Залуучууд жүжигчид ер нь хөтлөгчийн карьер их хөтлөөд хөөгөөд байгаа шүү дээ. Чи бас хөтлөгч болох сонирхол байхгүй юу? Байгаа шүү дээ. Байгаа юу. Юм хөтлөвөл захиалгаар хөтлөнө шүү гэх. Тийм үү. Open House нэвтрүүлэг үргэлжилж байна. Дараагийнхаа хүндэт зочдын ширээн дээр ирсэн байна. Манай хоёр бэлэн болцсон байна их л доо. Тийм байна. Аха, тун удахгүй тайз руу аваад гаръя тий. Таванд болох үйл ажиллагааныхаа талаар. За, юуны түрүүнд телевиз үзэж байгаа нийт үзэгчдэд энэхүү сайхан үдшийн мэндийг хүргэе. За, тэгээд яг өнөөдөр бас маш чадварлаг уран бүтээлчтэй тий. Тэгэхээр шинэ үеийн бас төлөөлөл болж байгаа ийм манлайлагч залуучуудтай бас хамт нэвтрүүлэгт оролцож байгаа одоо миний хувьд бол маш их баяртай байна. За, тэгээд ерөнхийдөө Haute Couture Fashion Show 12 сарын 5-нд болох гэж байна. За, тэгээд ерөнхий зохион байгуулагч NCD буюу Namgun Construction Development Group, Монголын загвар урлагийн холбоо, за Haute Couture Fashion салонтой хамтраад за Гоёлын дайшин цасны ийм гайхалтай fashion show зохион байгуулах чинь мэдээж шинэ жил болж байна. Телевиз үзэж байгаа бүсгүүчүүд маань, охидууд маань тий шинэ жилийн нандин гоёлоо бас сонгох гэж зарим нь сонгож байгаа байх, зарим нь сонгоцсон байж магадгүй тий мэдээж сонгоогүй байгаа хүмүүс бас мэдээлэл хүргэхэд тий 12 сарын 5-нд худалдаа аж үйлдвэрийн танхимд 7 цагаас Haute Couture Fashion Show 2015 гэдэг гайхалтай бас fashion show болох гэж байна. Дизайнерууд нь. За, дизайнерын хувьд гэх юм бол Haute Couture Fashion Salon-ы ерөнхий дизайнер Отгонжаргал гэдэг дизайнер бүсгүй байгаа. За, Отгонжаргалын маань хувьд гэх юм бол за Монголын топ дизайнеруудын төлөөлөл болсон бас чадварлаг уран бүтээлч дизайнер бүсгүй байгаа. За, 2013 онд Нью-Йорк хотод зохион байгуулагдсан Haute Couture Fashion Week-д бол бас Монголын тэ талын Монгол охид хэмээх маш гайхалтай за үндэсний хэв маяг шингэсэн за цорын ганц дахин давтагдашгүй уран бүтээлүүдийг бол бас амжилттай төлөөлөөд ирсэн байгаа. За, энэ удаад бол Монголынхоо тий бүсгүүчүүдэд зориулаад бас гайхалтай гоёлын дайшинзуудыг оруулсан байгаа. Би нэг юм бодогдоод байна л даа. Бүсгүүчүүд ч гэсэн яг надтай адилхан бодож байгаа гэж бодож байна. Ану түрүүн одоо яг одоо тайзан дээр өмсөж гарах гэж байгаа даашинз үнэхээр гайхамшигтай даашинз байна л даа. А тэгээд Өг couture дээр очлоо. 12 сарын 5-нд очлоо тий. Тэгээ одоо жишээлбэл манай шинэ жил 10 хэдэнд байхгүй юу? Тэндээс даашинз худалдаж авах боломжууд байгаа юу? За, мэдээж 50 загвар бол урлагдсан байна. Тэгээд 50 загвар маань бол хоёр коллекц болж гарах байгаа. За, тэгээд тухайн таалагдсан одоо тий коллекцээс бол бас сонголт хийх бүрэн боломж байгаа. Гэхдээ ерөнхийдөө бол бас захиалгууд нь одооноос эхлээл тий одоо захиалганд бол дарагдсан байгаа. Одоо энийг би авч гэдэг юм ба тий одоо Анугийн маань хувьд гэх юм бол манай яг Haute Couture Fashion Show-ны маань бол дүр төрхөөр ажиллаж байгаа. За, тэгээд манай үсчин Хосоо байна. За, Хосоо бол үнэхээр чадварлаг бас мундаг үсчдийн маань бол бас төлөөлөл болсон мундаг залуу байгаа. За, манай Haute Couture Fashion Show-нд маань бол өөрийн гайхалтай уран бүтээлүүдийг бас туурвина. За, мөн дээрэс нь одоо загварын салбарыг бас тодорхой хэмжээгээр бас ойлгоод дэмждэг бол бас газрууд их цөөхөн байдаг тий. За, энэхүү газрууд гэлээ гэсэн ч за манай Haute Couture Fashion Show-нд маань маш олон байгууллагууд бас дэмжиж хамтарч бас оролцож байна тий. За. За, ямар ч байсан би тэгвэл төлөвлөгөөнд орууллаа. Ямар ч байсан 12 сарын 5-нд Өг couture дээр очиж аваад харсан нэг даашинзаа худалдаж авъя. Яагаад гэвэл тийм олон байхгүй. Тийм болохоор ямар ч байсан дизайнерын гараас гарч байгаа бүтээлийг би үнэхээр гайхамшигтай гэж боддог. Ерөнхийдөө бол манай Монголын одоо энэ уран бүтээлчид, хамтлаг, дуучид одоо тий одоо энэ киноны энэ группүүд үнэхээр бас залуучууд маань өдөр ирэх тусам чадварлаг болсоор байна тий. А тэгээд энэхүү залуучуудын маань одоо хамгийн гол дэмжлэг, хамгийн гол одоо нөө нандин одоо зүйл нь гэх юм бол одоо үзэгч олон тий. За, ард түмэн маань байдаг. Тэр ч утгаараа бол за зөвхөн одоо дизайн fashion show гэлтгүүгээр одоо тий энэ манай энэ залуучуудын шинэ уран бүтээлийг бас үзээсэй тий. Бас бид бүгдэнд урам хайрлаж. дэмжээсэй гэж бас хүсэж байна. Чадварлаг гэснээс Энхболдоо би чамтай уулзаад нэг юм асуунаа гэж бодож ирсэн. Дуулдаг гэж сонссон. Тэгээ Монголын одоо нөгөө fashion ертөнцийн дөрвөн модель залуу бас хамтлаг байгуулж байгаа. Би бас тухайн үед бас сонирхолтой. Яг нөгөө нэг анх дуулах эхлэхжсэн тий. Эхлэж явах үед чинь хоёулаа найз. Яг дөнгөж нөгөө шинэхэн найзууд байсан шүү дээ хоёулаа. Билгүүн гэдэг одоо нөгөө нэг Билгүүн, Эндог, Дайми, Дайми, Галаа. А биш. Галаа байсан тий. Энэ дөрөв чинь айгүй гоё стил. За нөгөө тэр хамтлагийг бол хүлээж байгаа охидууд вау гэл яг ингээд хүлээж байгаа ох гэж бодож байна. Уран бүтээлүүдийг бол мэднэ шүү дээ тий. Анхных нь. За яг ерөнхийдөө энд бол яг өөр ажлаар ирсэн байгаа миний хувьд. За яг холбооныхоо зүгээс болоод тий fashion show-ны зүгээс ирсэн. Яг мэдээж сонирхуулаад ирэхэд л бол тун удахгүй бас сюрпризүүд бол байрна. Байгаа шүү. Тийм байгаа. Тийм тэгээд байгааг нь Чинзоо мэдэж байгаа юм шүү тий. Аа за. Тийм тухайн үед нь бол мэдээж үзэгчтэйгээ уулзъя гэж бодож байна. А тэгээд бидний хувьд гэх юм бол учиргүй нэг дуучин болоод тий. Учиргүй охидуудыг ингээл тий араасаа дагуулаад орилуулахдаа гол биш. Хамгийн гол нь Монгол залуу хүн тий бид бүхэн залуу байна. За залуу хойч үе маань бол Монгол улсын ирээдүй, Монгол улсыг авч явна. Тэр ч утгаараа за залуу мөрөөдөлтэй байгаасай, мөрөөдлөө биелүүлдэг байгаасай тий. Аа тэгээд бас өөрийнхөө чадлаараа бас залуучуудынхаа бас дуу хоолой болоод тий бас тодорхой хэмжээнд манлайл үзүүлээд ингээд явах хамгийн гол зорилго. А тэрнээс л учиргүй нэг дуулаад тий. Тоглолт хийгээ CD гаргаад. Одоо юу гэдэг охидуудыг орилуулахдаа бол гол нь биш. Бидний зорилго бол яг тийм байгаа. Гэ тэгэл одоо тэгээд бүх юм бол бэлэн байгаа. Тийм тун удахгүй тэгээд залуучууд бэлэн ингээ бэлдсэн байгаа. За тэгээд шинэлэг зүйлүүдийг хийж байгаа бүтээлч байгаа бүх залуучуудын өмнө, бүх авьяаслаг бүх монголчуудын өмнө open house нэвтрүүлгийн үе таалга нээлттэй. Тэгээд хамгийн түрүүнд open house-аар үзэгчтэйгээ уулзаасай гэж би бас хувьдаа хүсэж байна. Манай Эндогч айгүй гоё хоолойтой. Нэмээд хэлэхэд айгүй гоё хоолойтой тэр хамтлагаас. Тэр ерөнхийдөө айгүй гоё өвөрмөц гоё хоолойтой. За. За тун удахгүй үндсэн ажиллаараа тайзан дээр уулзъя тий. Дараагийнхаа зочдод микрофоноо шилжүүлье. Оросын холбооны улсын нэрт гитарчин, хөгжмийн зохиолч Александр Сага өнөөдөр хүрэлцэн ирсэн байгаа. Монголд ирсэн сэтгэгдлийг хамгийн түрүүнд сонсъё гэж бодож байна. Би нөгөө гитарчныхаа талаар мэдээллүүдийг цуглуулъя гээд өчигдөр ингээ харсан чинь Оросын сайтууд дээр маш их мэдээллүүд байдаг юм байлээ. Тэгээ өчигдрөөс хойш би бас энэхүү гитарчныхаа бүтээлүүдийг сонссон, дуунуудаар амьсгалсан гэж хэлэхэд болно л доо. Я здесь не первый раз, я уже приезжаю, наверное, пятый раз. Би Монгол улсад анх удаагаа ирж байгаа ч бас биш юм аа. Ирсэн гол зорилго маань Монголын гитар сонирхогчдод гитарын техник, барилт, импровизац зэргийг зааж сургах явдал юм. Ихэвчлэн надаас зөвлөгөө авч байна. Хандалт нэлээдгүй их байгаа. Энэ тал дээр тус дэм болж байгаадаа ч үнэхээрийн баяртай яваа юм. Гитар тоглож сурахад хугацаа их шаардагдахаас гадна өөрийн болгох үнэхээр ярвигтай л да. Тиймээс сурах үйл явцыг хэн нэгэн хүн хянаж, чиглүүлж байх шаардлага тулгардаг. Ер нь л байнгын дасгал сургуулилт хийж түүнчлэн тоглох шаардлагатай байдаг юм. И у меня здесь, конечно, еще будут обязательно выступления. Яг одоо юм бүрэн хэмжээний тоглолт ч юм уу зохион байгуулах уу? Бүрэн хэмжээний тоглолтыг бол нэг сар зохион байгуулах. Тэгээд энэ тоглолтыг бол зөвхөн Сагагийн өөрийнх нь тоглолт биш. Монголын гитарчтай, дуучидтай нийлсэн тийм тоглолт болох юм. Тийм учраас одоохондоо тийм бэлтгэлийн байдалтай байна гэж. Эхнээсээ бас монгол залуучууд, монгол хүн гитарчид шавь ороод байгаа сурагтай байсан. Орж байгаа тий. Одоо жишээлбэл энэ UB Night-ийн Даваа байна тий. Даваа бол ер нь одоо ингээ анзаараад байхад аягүй хурдан урсгалж байгаа нь мэдэгдэж лээ. Тэгээд бидний хувьд бол тоглолт. Finger style. Finger style-аар тоглодог. Finger style болон одоо нөгөө соло гитарын элементүүдийг юм хамтарсан нэг тийм өөрийнх нь зохиосон бүтээлүүд байсан уу? Би өчигдөр олж сонссон. Нөгөө минорны Тий, өөрийнх нь байгаа тий. Dolly Production бас ингээд гаднаас мэргэжилтнүүдийг урьж авчирж гин, туршлага хуваалцаж гин. Энэ бол яг манай production-ы бас нэг зорилго тийм бодлого явуулж байгаа. Юу гэхээр манай гитарчид бол сайн гитарч зөндөө байгаа. А тэгэхдээ finger style-аар бол бараг байдаггүй. Хуучин бол finger style-аар тоглодог байсан бол манай Бадруухан хагас байдаг юм. А мөн сүүлийн үеийн залуучууд бол бас finger style манайд бол тодорхой хэмжээгээр бага байгаа учраас энийг хөгжүүлж, ойлгуулж, дэлгэрүүлэх тийм бас зорилго явж байгаа юм гэдэг байна. Залуучуудыг сургаж тийм. А finger style бол тоглолтын хувьд бол нэлээд ур чадвар шаарддаг тийм. Тэгээд тэр энэ хугацаанд САА-г бас нэлээд 6 сарын хугацаатайгаар авчирсан байгаа. Энэ хугацаанд бас нэлээд хүмүүс сургах, мөн тоглож, энд тэнд тоглож одоо жишээ нь бид нар Эргэн Дурсгуугийн захиралтай гэрээ хийгээд тоглож байгаа. Яг гэвэл биднээс үеийн улсууд бүгдээрээ гитар тоглодог байсан. Гитар дуртай. Тий. Тэгэхээр тэрнийг сонгоод ороо болгон 8 цагт бол яг амь дээр нь тоглож үлдээ. Айгүй их сонирхож байгаа улсууд очиж үздэг тэрнийг. Александр Сагагийн гитарын тоглолтуудыг Эргэн Дурсгуу дээр очиж сонсож болох нь. Тэгвэл шавь оръё, суръя гэж бодож байгаа олон залуучууд үзэж байгаа гэж бодож байна. Шавь орж болно шүү тоглолцоо. Яаж холбогдох вэ? Яг Эргэн Дурсгуу дээр очивол надтай ч уулзах тэгэл бол би байнга хамт явж байдаг. Аха. Я бы хотел сказать, чтобы люди интересовались нормальной Хүмүүс сайн хөгжмийг сонирхон сонсдог байгаасай л гэж би хүсдэг. Учир нь байнга поп сонсно гэвэл өрөөсгөл болно. Жаз хөгжим сонс, рок хөгжим сонирх, Испанийн фламенко, Латин Америкийн импровизац зэргийг сонсож өөрийгөө энэ тал дээр хөгжүүлэх хэрэгтэй. Тэгж гэмээн соёл иргэншил дээшлэнэ, хөгжмийн соёл шүү дээ. Дуу хөгжим ч хөгжинэ. Хөгжүүлэхийн тулд байнга хөдөлгөөнд байлгах, Орос, Монгол, Америк, Европ гэх мэтээр блюз жаз, рокийг тогтмол сонсож ямар нэг юм хийж л байх хэрэгтэй. Джаз, рок, все время надо слушать и что-то делать. За баярлалаа. Өнөөдөр хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Хөтлөгчийн хувцсыг Bella Boutique. Вау гэд нэг олон хэлээд байдгийг чинь л одоо өнөөдөр хэлж үзэх гээд байх шиг шүү дээ. Эмэгтэйчүүд ингээ ангаад байгаа юм чинь эрэгтэйчүүд болвол яаж ингээд ийм гоё болчих вэ гэ буруучийг олохгүй. Чи гайхаж байна уу? Гайхаж. За, Хосоодоо баяр хүргэе. За, ерөнхийдөө бол нөгөө түрүү яриад байсан тий хүйтэн долгионыг сүлжээстэй хослуулаад задгайгаар нь уртаар нь харуулах маягтай гоёлын засалтыг хөнгөн маягаар хийлээ түргэн хугацаанд гэдэг утгаараа. Тэгээ энэ бол шоуны маань зүгээр наад захын жишээний засалт. Хамгийн хөнгөн маягийн засалт. За, хамгийн хөнгөн маягийн хамгийн хурдан хугацаанд хийсэн. Хурдан хугацаанд хийсэн засалт тий. Анугийн сэтгэгдлийг сонсъё. Би нөгөө загвар өмсөгчдийг ирэхээр нэг зогсчдөг сандалтай болдог юм билээ гэж бодоод тэгээ сандлан дээрээ зогсоод ингээд ярьчих гэж бодоод байгаа шүү дээ. За, өнөөдөр ингээд энэ нэвтрүүлэгт орж байгаад маш сэтгэл өндөр байна. За, өнөөдөр ингээд Хосоо маань миний үс ингээд маш хурдан богинохон хугацаанд одоо маш гоё чадварлагаар янзалж өглөө. За, тэгээд удахгүй болох одоо Haute Couture Fashion Show-н дээр та өөр ирээд те өөрийн одоо сонирхолд нийцсэн хамгийн дэгжин болоод зөвхөн танд зориулсан давтагдашгүй ганц одоо дээрээс нь мөн гар урдлаар хийсэн хамгийн нандин платьеудыг одоо сонирхож үзэх боломжтой байгаа. Тэгээ дээрээс нь энэ шоунд би одоо дүр төрхөөр нь ажиллаж байгаа. Аа, тэгээ бас эдний шинэ жилийнхээ гоёлыг сонгочихсон байгаа. За, худалдаа аж үйлдвэрийн танхим гээд манай үзэгчид мэдчихэж байгаа. За, тэгээд ерөнхийдөө бид бүхэн бол 12 сарын 5 буюу 5 дахь өдрийг бас үнэхээр бас найз нөхөдтэйгөө те айгуу гоё цогц үйл ажиллагаатай нэгэн үдшийг үдээсэй гэж ерөнхийдөө тэр зохион байгуулагчдын зүгээс бүх зүйлүүдийг авч хэрэгжүүлж байна л да. Ерөнхий шоу маань бол яг 7-оос 9 цагийн хооронд худалдаа аж үйлдвэрийн танхим дээр болно. За, мэдээж fashion show-н дээр миний fashion show-гоо үзэх нь entertainment байна те. За, catering service, тэгээд бас ирсэн зочид маань одоо хоорондоо сайхан тий загварынхаа талаар бас ярилцаад суух сайхан цаг гаргаж өгч байгаа. За, мөн дээрээс нь үндсэн үйл ажиллагаа маань дуусаад за Mint Club. За, Mint Club чинь худалдаа аж үйлдвэрийн хажууханд байдаг тий. After fashion party болно. Тэгээд тэнд ч гэсэн бас үдшийг зугаатай өнгөрүүлэх юм сайхан боломжуудыг бол бидний зүгээс бүрдүүлж өгч байгаа гэдгийг хэлэхэд таатай байна. Орчин үедээ хөл нийлүүлэн алхдаг, дэгжин байхыг хүсдэг охид залуучууд бүгдээрээ 12 сарын 5-нд худалдаа аж үйлдвэрлэлийн танхим дээр цуглах юм шиг байна. 12 сарын 5-нд уулзцгаая. OK Couture баярлалаа. Ингээ бүтээлч бүхний өмнө Open House нэвтрүүлэг нээлттэй байх болно. Та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье. Хамгийн тансаг очин найрсаг соёлтой хамт олон. Нэгдүгээр давхар Irish pub болон ресторан. Мастер тоглогчийн гарын Европ болон Монгол үндэсний зоо. Гуравдугаар давхар лаунж. Та энд л өөрөө өөрөөрөө байж цагийг мартагдахааргүй сайхан өнгөрөөх болно. Хамтлаг дуучдын амьд хөгжмийн тоглолт. Winsway. Good times, great friends. За, ингээд нэвтрүүлэг маань дараагийнхаа үе рүү шилжиж байна. Түрүүн нэвтрүүлэг эхлэхэд нэг нэг цэнхэр сугалаанууд зочидтой хоёулаа сугалуулаад байсан тий. Тийм. Тэгэхээр би сугалсан шүү. Тийм, чи бас сугалсан. Тэгээд одоо хоёулаа энд байгаа шар сугалаанууд байна шүү дээ. Шар сугалаануудаас нэг нэгийг сонгоод гурван хүнийг гаргаж ирнэ. Нэг нэгээр нь. За, тэгээд гурван хүн маань энэ цагаан сугалаанаас сонгоод өөрсдийнхөө. Бас өнөөдөр хэр зэрэг алзтай байна гэдгийг үзэх боломжтой. За. За, эхнийхээ зочныг чи сонгоч. За, би эхнийхээ сонгох те. 9. За, Skin Entertainment-ийн найруулагч Анар 9 гэсэн дугаарыг сонгосон байна. 9-ийн тоо бас их бэлгэшээлтэй тоо тий. 9-ийн тоо ч их бэлгэшээлтэй тий. Манай Анарыгаа тайзан дээр урьж байна. Анарын машины дугаар бүрт бас 9 гээд 9-тэй холбоотой. Тийм үү. За. Өнөөдөр их азтай өдөр юм шиг шин. <laughs> За, Анараа эндээс нэг нь чинийх болох ёстой. Гурван цагаан сугалааны нэг нь. Экспресс яг. За. За, ингээд найруулагч нар болвол нэг экспресс IQ-н дээр бүдэрдэггүй юм дөө Анар. Тэгээд би баг бүдрэх байх уу? За, энэ самбар болохоор Анарын өнөөдөр энүүгээр хараад тий үзэгчтэйгээ энүүгээр уулзна. За, гаргаад үзэхгүй. Энүүгээр л уулзах юм биш. Тий, энүүгээр уулзна. Тий. Доошо тонгоох байх. Харин чи Биш, нүүрээ л гаргах. Яаж игээл бах. Зөвхөн нүүрээ л гаргах тоо. Нилээн урагшаа. Малгайгаа авчаад. Нилээн урагшаа л орно л доо. За. За, Анараа би чамаас 5 секундын дотор хариулах боломжтой амархан амархан асуултуудыг асууна за юу. Нааш маларсан. За, микрофоноо надад өгч. Батсан байна. Би микрофон бариад. Малгай авчих бүр. За. Чи 5 секундын дотор миний асуусан хөгжилтэй асуултанд хариулна. А хариулж чадахгүй бол Чинзоо чамд нэг хоёр юм санал болгож байгаа байхгүй юу? Энэхүү тэхүү гэлөө. Тий, энэхүү тэхүү тэнд л байна л даа. За, Чинзоо ажиллаа хийгээрэй. Чи солгоо юм аа. За, энэ бээлий бол манай ETV HD телевизийн спортын албаныханд боксын холбооноос дурсгасан бээлий байгаа. А энэ буу болвол одоо Open House нэвтрүүлэгтэй хамтдаа 8 дахь дугаараа үзэж байгаа усан буу байна. За, ингээд эхлээд сонгуулчих тий. Мах уу, шөл үү? За, мах. За. За. Мах бол усан буу байгаа. Эхэллээ. Хэр зэрэг бэлтгэлтэй байна? Өө өстө эвгүй л шүү дээ. Эвгүй байна. За. Яаж ч энэ чинь олон хоног бас юм хийж бодлоо толгой бас мэдэхгүй байдаг. Аха. Хүнд бурхан хоёр удаа үнэгүй өгдөг гэнэ нэг зүйлийг. Хоёр удаа. Тэгээ хоёр удаа бурхан үнэгүй өгдөг. Амьдрал үхэл хоёр. А гурав дахь дээр нь мөнгөөр өгдөг нэг зүйл байдаг юм байна. Тэр юу вэ? 1 2 3 4 5. Өө, тэр нуухдахгүй шүү дээ. Зугтаахгүй шүү дээ. Нуухдахгүй шууд. Зугтаахгүй шүү дээ. Одоо 5 дахь дотор хариулах юм тий. За, дахиад нэг За, яг нэг тоолчих тий, тав тоолчих. 2 5. За. За, ингээд зөв хариултыг та бүхэндээ болгоё. Энэ бол хүний шүд юм байна. Тий, эхлээд сүүн шүд, дараа нь ясан шүд, тэгээ хиймэл шүд байхгүй юу? <laughs> Тий. За, ингээд эхнийхээ асуултанд бүдэрсэн харамсалтай байна. Дараагийн гурван л Монголын 3 юм чи гурвыг л асуучих тий найзаа. За, ингээ. Одоо тэрнийг сонгоно шүү дээ. Тэхүү энэхүүгээ сонго. Одоо үзэгчид бол миний асуудаг асуултуудыг бараг цээжилсэн. Тэгээд яг би дандаа л асуудаг л даа. Гэхдээ энийг ер нь мэддэг хүн аягүй цөөхөн байгаад тийм бүдрүүлэх л зорилготой юм чи тий Чинзоо. Тийм шүү дээ. Бөмбөг тий бөмбөг. Тийм махуу шүлэг асуучих юм уу? Үгүй шүү дээ юу гэж тий. За угаасаа буу сонгоцсон шүү дээ тий. За, бөмбөг хэдэн талтай вэ? 1. Бөмбөг хэдэн талтай вэ? 1 2 3 4 5. За. Бөмбөг бол бөөрөнхий хэлбэртэй тал байхгүй. Тэгээд хоёр талтай л юм байна л даа. Дотор тал, гадна тал гэсэн л хоёр тал л байт юм байна угаасаа. Өөр тал бол байхгүй. За. За, би чамд аягүй амархан асуулт асууя. Энэ гэхдээ чи ингээ амархан гэдэг талаас нь бодох хэрэгтэй байхгүй Анараа. Дүүргэж болдгоо нэг сав байт юм байна л даа. Ерөөс яагаад ч дүүрдэггүй. Тэр одоо ямар сав юм бол оо? Тий. 1 2 3 4 толгой юм уу? Юу юм бэ? Оюухан. 5. За. За, баярлалаа ингээд яг уу үнэхээр бас хүнд шийтгэл байлаа л даа. Дүүргэж болдгоо сав болвол их амархан талаас нь бодно гэдэг байгаа болохоор цоорхой сав байхгүй юу? Цоорхой сав. Цоорхой савыг яагаад ч ус хийгээд ч сүү хийгээд ч дүүрэхгүй тий. Тий. За, ингээд өнөөдрийнхөө манай телевизийнхний зүгээс бэлдсэн бас бяцхан гарын бэлгийг Анартаа гардуулъя. За, тэгээд шинэ жил ойртож байгаа, шинэ жилийн бас анхны бэлэг байх болов уу. Тийм байна. Баярлалаа. Сэтгэл хэв. Сэтгэл хэв. Сайхан буудууллаа. За баярлалаа. Амжилт хүсье. Сая Анар маань нэлээд жинхэнэ буу яриад байсан тий. Харин тий. Буу зэвсэг яриад байсан. Тэгээд түрүүнээс хойш буу яриад байсан. Яг бууд байгаа байхгүй тий. Буундаа өөр орогчж байгаа байхгүй тий. За ингээд дараагийнхаа гацтнаа хоёлаа шалгаруулнаа. Одоо чи энэ хэрэг болно үстэй. Одоо хэрэг болохгүй нэ за. Одоо болно, чи хоёр харгисал дууссан. Би чи айгүй дуртай зөр үүрж сайхан авч. За дараагийнх нь одоо би сонгоч тий. За тэгээч. За. Жоохон доор хавиас сонгоч тийм үү? Энэ доороос ингээд гаргаж ирж байгаад 15. 15. За 15-ыг Odd Love хамтлагийн дуучин Сайхан Эрдэнэ. Сайхнаа авсан байна. За сугалаагаа одоо өгчихгүй юу. За Сайхнаад мэдээч хэрэг энд байгаа хоёр цагаан сугалааны нэгийг хоёлаа сугалуулах хэвээр. Цагаан. Тийм, цагаанаас энэ хоёр цагааны нэгийг авна. Ивент тэтгэгчийн шагнал. За ивент тэтгэгчдийн шагналаа. За баярлалаа. Азтай байна тий. Аа. За Сайхнаадаа ETV HD телевизийнхний зүгээс гарлуулж байгаа бяцхан гарын бэлгийг өгч байна. Аха. За ингээд дараагийн Одоо гурав дахыг би сонгох уу? Тийм, одоо гурав дахын. За одоо би жинхэнэ. Одоо энэ ширээнээс хоёр сонгох гээд байгаа байхгүй юу? Тийм, одоо ийшээ л сонгуул уг нь зүгээр байгаа тийм тий. За чиний гарын л 7. За гурвуулаа. Өнөөдөр чи жоохон юутай арын хаалгаар яагаад байна нөө чин за яагаад вэ? Санамсаргүй энэ чи одоо. Аха. За мэдээч хэрэг хамгийн сүүлд үлдсэн байгаа энэ цагаан сугалаа. Ивент тэтгэгчийн шагнал. За. За ивент тэтгэгчийн шагнал. За ингээд ETV HD телевизийнхний зүгээс манай бас хамтрагч байгууллагуудын зүгээс бүсгүүчүүддээ бас цэцэгт мэндчилгээний цэцэг гардуулах ёстой хоёлаа Чинзоо. Тэгээд гэнэт чи ингээд сургууль дээрээ ч юм уу ажил дээрээ ч юм уу байж байсан чинь гаднаас ингээд сагс дүүрэн баглаа цэцэг чамд оруулж ирээл хэн нэгнээс хөргүүлсэн байвал гоё юу? Гоё штэ, мэдээж баярлалаа штэ. Аха. Тэгэхээр залуучуудаа хайртай бүсгүүчүүдэд чинь бас эхнэрт чинь гайхалтай гэнэтийн бэлгийг барих үйлчилгээг цэцэгт мэндчилгээний хамт олон хийдэг. Тэгээд гэнэтийн бэлэг барихыг хүсвэл цэцэгт мэндчилгээ рүү яриарай. За. За баярлалаа. За ингээд ETV HD телевизтэй хамтран ажилладаг 7 хоног болгоны цоо шинэхэн дугаараа уншигчдаа хүргэдэг Info TV сэтгүүл Их Монгол FM 99.7, Авторадио 105.5 болон үзэгч та бүхэндээ баярлаж талархснаа илэрхийлье. Бид таны аз жаргалын элч. Winsway Good times, great friends. За, хүрэлцэн ирсэнд баярлалаа. Анудаа баярлалаа. За. Хамгийн сүүлийн баглаа цэцгээ би Чинзоодоо өгөх нь зөв болов уу гэж бодож байна. Ер нь эмэгтэй хүн эрэгтэй хүн цэцэг өгөх тохиолдол их бага байдаг байх те. Ер нь бараг л байдаггүй байх те. Тийм, ер нь баяр ёслол нэг төрсөн өдөр Тийм, төрсөн өдөр болж байгаа. Гэхдээ чи өнөөдөр надад маш их тусыг хүргэлээ. Үзэгчдэдээ ч гэсэн одоо сонирхолтой нэвтрүүлгийг хүргэсэн гэдэгт найдаж байна. ETV-ийн хамт олонд бас баярлалаа. Тэгээд анх удаа телевизийн ийм нэвтрүүлэг хөтөлж үзлээ. Тэгээд чадах ятгаараа тэгээд болсон байхаа. Баярлалаа. Бүтээлч болоод шинэлэг байгаа, чадварлаг байгаа, авьяаслаг байгаа бүхний өмнө Open House нэвтрүүлэг нээлттэй ингээд Чинзоодоо баяр хүргэе. Баярлалаа. За үзэгчид ээ Open House нэвтрүүлэг маань өнөөдрийнхөө дугаарыг та бүхэндээ хүргэлээ. Та бүхэн манай нэвтрүүлгийн цоо шинэхэн дугааруудыг Бямб нямлхав гаригуудын 22 цагаас ETV HD телевизээр хүлээн аван үзэх боломжтой. Ингээд дараа уулзтлаа. Баяртай.